멍! 멍! 와, 지금 멍 끝들 갔어. Hey yo, юу вэ цаана? Тийж байна. За тэр өнөөдөр имчлэгээр хөдөлгөө бас нэгэн сонирхолтой ажилта та имчлэгийг оруулж байна. За тэгэхээр ямар ч гэсэн эхлээд орносоо босъё гэж бодож байна. Ойр дос ч та тэр гүймэн завгүй байсан болохоор манай хүмүүс жоохон ядарсан юм шиг байна. Тэгээд өө энэ бүр аллах болж идэх шүү. За тэр чи яах вэ? За тэр гэртээ хэд хоног амарсны эцэст бас бичлэгийг гэрээсээ эхлүүлье гэж бодлоо. Тэгээд нөгөө хэдийгээ гэдлүүгээ дуудаж оруулъя. За манай дараад ирэх гэрээ. Эдгээр бас ямар хувцс өмсөн, ямар стайлтай байгаа нь бас гинтийн бэлэг. Хөөрөн. За. Оо, хамгийн түрүү касага хорж ирж байгаа. Одоо би. Оо, хашка энэ нэг тийм касагийн өрднөх юу санаа дараад байгаа юм да. За, ороод ирэх шүү. Nerf. Хүүшээ чи. Оо, пика орж ирж чи Nerf. Би чи бүр юу вэ? За, дараахан. Асар шитч. За одоо нэрв. Оо, энэ бол зэр энэ энгийн энэ нүдний шилний арамнаас тааж байгаа. Надаа за за дараах нь. Хаунд олдчих. За дараа нь айлна. Айлна гэсэн мөнгөл хамгийн сүүлд орж ирдэг гэдэг алдартай. За үж гараа. Wait me. Зэ. Гил гэртэй байх. Ерөөсөө цагаа байхгүй. Ноог харс гэртэй сайн хамглан тай байгаа үстэй. Самбо сахаран шат бүжиглий бил. Аа, энэ хүнийг би ийм хувц өмснэг одоо тайлглаа. Коронагоос бүр үнэнөө үрдсэн сэргэлцээ жоочлаа та. Тэгсэн чинь энэ хашка бүр эсэргээр наацсан үцгэ явчихдаг шүү тэгүр юм. 2000 years later. Зя тэгэхээр хамгийн сүлд нь мэдээж чата дээр байнаар алдартай, ранкер хаяр алдартай. Цаг бар бэрдгүүгээр алдартай айлын гэж зарж байна. Йоо. Хайлын үний маск ус явж тийм юу байна. Бид бүгд нулаан хэрэгсэн. Ямар юугүй үгүй нөхдөө цуглаж байгаа. Ихтэй хүн сонирхдаг. Би тэгсэн чинь зоонд зүгээр нэг халаатай нөхөр явж тийм. Өө энэ хардаа бүр духлаад нэг хүүе наадахаас чинь би өөрөө уухчихсэн чинь энэ бүр хөө бүр явцсан байж тийм. Энэ өө энэ чүүстэй суухгүй энэ өө энэ хүн үнтэй дарс аваад байчих. Драгч. Бүр дуусгаа хэвцээ өө бүр ороолнор. Оо тэр цаан та нар болоо штэ өө энэ бас суусгалаа болоо чи ямар хараа гэртэ байгаа юм шиг бити байгараа оо энэ бүр үгүй та нар болоо чи дуусгалаа штэ ямар эм оо энэ бүр юу хэрэгэлч яваа болоо чи наацаа хөө наацаа зүгээр дотор нь би харцаа яж ууд юм аа бод зүгээрээ зүгээр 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 эн чи айгуу сайн амин дим болдог ихгүй юу мэдээ гарч оо бүр Оо энэ хөдлөд гоо. Балкон дээр амдаг нөхөр. Арид энэ балкон дээр амдаг. Алло миний хүмүүс ма зургийн дээр. Энэ касаах энд яга бодлон ийм орсон зогч. Аа энэ яг бид нар нөгөө нэг корона гээд зайга автан зогсоо биш та. Тэр зургийн аваа. Энэ зургийн дээр. Вакуум хавцал. Энэ минь бүр өмнө явц таарын зургийг таарах. Оо энэ наад болтоо битэн ёо юм бүр наад виски гэж болно амар үнтэй авсан. За за манайха гарцгаа ер нь энэ гэрд удаан байх хэрэггүй юм байна. Гарь. Би гэс хувцас өлөөч. Чад их үү дээ. Тэлий карантинаас гарыг яаж гэж. Би гэс хувцас өлөөч. За хувцас өлөө. Гарцгаа. За гарай гарай. Оо энэ бүр хамаг юм дуусгах юм байна. Гэр орнд бүр готалтайгаж ороод ирсэн байх шүү. Хөө энэ болноо хөгшөө. Эн сүлийн утга. Эн сүлийн утга. Эн сүлийн утга. Яг сүлийн хамгийн. Инкийн мэдсэн ба шал демикстэй авч орж ирж байна. Энд тийсе та нар ийм уухай энэ ногоон жүүснээс хин ч уухгүй байхгүй та нар бүр. Нэг оч яали. Ийм энэ нөхөр бүр таарснаа л уудаг нөхөр. Бүр сүлэх цай надад тийч энэ бүр сүлийнх цай байж гэрх. Чи өөй. Наатра ч ингэ дуугаад тахар бүр унцдээ штэ. Унангуудаа эмлэх зэрдэг штэ. Манай касаах бүр тэр талар бүр амар мэдлэгтэй байх хэвээр. Гэтэл тоо. Энэ араа. Энэ бүр сүлэх цай. Яг энэ араа. Йоо. Наач өөр болгох байцаа гэсэн. Эй. За за гарай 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 гарай. Йоо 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 йоо. Тоо тоо болчих. За болчих цай. За хангалттай. За. Йоо. Яна энэ хүмүүс үгүй. Онлаа онлаа. Хүш. Бэ чи энэ касаах ачваа.
Тэж нөө тасараа. Би чи кацо галгуулсан. Тэл сул юм юу вэ манах. Аа тэг чи зэн. Тэж ханана. Тэж ханана. Энд тэн анаасаа. Үгүй кацо ч юу энэ амар нот бол явчих шүү. За бидээр гадаа хүлээж тээ та нарыг. Аа гарц юм уу? Йоо. Йоо ямар муу санаатай хэлээ. Гэс сейф интерэ шалгалаа шүү бүр. Йоо. Тэж нөө яа. Шатар намаг өнгөрүүлчих гэнэ шиг аваа. Оо энийг хоёр юмтай намайг үлдээчих юм та энийг хоёр таасан энэ бүр ардаа ээ тэг нэр мэ гарэ хэлэ гарэ ёо та нар нэр за нууш би бол элегс гэх юм шиг суухгүй бол энэ өдрөөр явахгүй нэ хэдүүлээ юу арай казино арай заа ёо казино нэг ирүүл нь аваа яваа тийч аваа яваа оо энэ наа наа гэдэг бэри Үйд чи бас дэлиц юм байна штэ. Та наа чи бүүндөр дэлиц. Цалаагаад удаж чи штэ. Эй, жоог дараа. Эй, хай. Дэлиц. Эй, маш тий алга. Үшин юун төгжрөл үсчихвэ манай гэр урд. Эй, копи нэг юм дуудчихлаа шүү дээ. Юу ирэх юм байна. Цагтаа найздага юм яриад тий. Хөгшөө юу вэ? Амдэр сайн уу? Наа. Ирүүлэх хэцүү байгаа. Эй цагтай шүү. Оо та нар цаашаа өө эргүүлжүүлэхд орчихсон гэдэг чи цаашаа бай. Цаашаа бай. Би ярилээ. Би ирүүл шүү. Ялээ. Ёо ёо ёо. Оо дээрээ. Дээр фэшрийн аа. Энэ төлөйд унахгүй маа яаж чих ямар тодортой дурак бай. Эй зэрэг дараарэ. Ёо. Ой унлаа штэ бай цааш. Би касо ахи карта энд ихе ганцараа сохсчих. Нэг хүн амжилт авч байгаа шүү. Тэр нь би. Ёо дүүт үгчлээ штэ цагтаа. Ой, ой. Ой, бо. Би тавь суулгаа явъя. Оо. Би машина тавьчих. За тик тик. За явцгаая. За би барь авчих машина би барь авчих. Оо, энэ юм уу? Ямар ой, касо одоо. Оо, энэ наалдаа тавьчих юм та. Ой, газар хэдэн цас? 5-аар 20,000. 5-аар 20,000. 5-аар 20,000. 5-аар 20,000. Таваар 20,000. За ёо яа хитцлээ шууд казино ороод нэг орд казино эргүүлээг юм биш үү та. Сүүлд азар манай касах машин унгасан тэгээ өнөөдөр миний Аз яндаа гэж юм байна уу харцгаа. Тэгээ шинэ машин ямар машин солигдсан байх. Энэ код яа тийч наашаа сочих за. Өтлийн хажууд линцэрт буучих. Бие машин бодлаад өгүүлчих. Оо сайн. За. За ин тийм байл гэдэг гол дүр нь. Ирүүл нь аваа явалтай. Ирүүл нь сагсуунууд авч явалтай. Та нар өөрсдөө амиа бодоод яаж хийж байгааг хүрээд ирээ. Машин дуудсан айла. За хоёр чамд ирүүл авчих. За манай хашууд казино дээр хүрээд ирчихээ. Ээ. Ая машин зэрэг энд байна. Хөөх. Ашиг наагаад. Айл нах бүр нэр наад хүн чинь зээл 50 барин байж юм машин авчаа танд ингээ мөргүүлчихэр ямар хэрэг баг хөөх хөөх хэзээ пика гуугу одоо гүйжтээ үгүй наам боллоо чи пика гуугу пика гуугээ дэрэ гуугээ дэрэ ойрхон штэ энэ хоёрын орн нэг 10 км километр одоо гуу чича айл даймонд дэр тэмдэглэр байх нэ нэр Үе даймонд чинь гол замаараа чигээр явсаар байгаад андахгүй дээ голоороо чигээр яваад байт. Тэнгүү зам чинь хоёр сал чинь. Тэгээд аль цагаанх нар наа. Зэ даймонд. Даймонд. Би өнөөдөр машин онох гэж байна та. Би өнөө наа. Миний шттэ на машин чинь. Наа чи 7-ын үедээ машин байна. Тэг өнөөдөр их ямар бол өчигдөр айгу айтайхан юм батдах шиг шнээр. Тэг. За манай хэд тайчуу. Оо энэ бас яс зөв юм уу нэ? Оо нөгөө ирүүлсэн байна. Машин унахгүй ч. Үчи машин унахгүй ч. Оо унгаагүй харин ерөөсө унахгүй байхгүй. Би заахгүй. Энэ ардаа энэ касах бүр имлэгийн машин унацэрч. Энэ хүн бүр имч болсон. Коронаг нэрөө. Үнэ сериосны явж үзэж байна. За, казино арай. Улсын хяналтаас үу. Я улсын хяналтаас үу. Яг тэгж байгаа шүү. Оо
Биш та нар кора... Биш интер ягаад им олуулаа им үйл ажиллагаа зохиогоод им... Бүгдийн... Бүгдийн яа, интер нэр ямар social distance интер байхгүй шт. Касах интерийг бүгдийн яа. Маск зарсгаад. Бэлэ бий. Маск зардыг юм уу эднэр та. За, пика явсан. За, явсан. За, надо амжилт сээрэ. Нэг, хоёрын юм, гурва, ия. А цаа. Энэ үнэ нөгөө сайн уусан юм гараагүй юм шиг байна. Хүш. Үй энэ эгүүтч шүү. Үй. Чи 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 чи. Ас тоцсон юм ээ та. Йоо, сайн дээр батара машин гэж утцсан хашка очтой. Йоо. Ацгүйгээрээ. Ах чинь мөнгөтэй төлөлдөж байна. Энийг хоёр хүн баярхдаг байсан. Биш энийг ганц хүн баярхдаг байсан. Одоо хоёр хүн баярхдаг боллоо. Ариут. Өнөө яатсан лайв бай. За, явсан. Оо, энэ уус арчааг. Та нар яагаад энэ төлөмөтэй эргүүлээ? Ариут. Чи ахка сайн хоол ундаа идэлтэй эртээд машины аал гонголох чадахгүй байсан. Ариут. Ее. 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 Эй, суугаас арти яв гэж бодчихсон. Аа. За. Миний сэтгэл санаа ийм байна тхөө. Ийм байна, ийм байна. Яа, бүгд тэ гараад ишээ. Алло, тийж бүжиглэхээр юм. За. За, нэр. Яа, шин зэрдсэн хоол их хоол идсэн байх шүү дээ үлээ. Хоол идэл хүчтэй болно аке. 15 15000 чортон. Чтон. Гэдэг лөө. Чипс шүү, next chips. За, дараахан би. Билэн үү? Гайхамшиг харахад билэн үү танай? Адтай хүн ямар байдгийг 500 RP өгнө гэж харуулъя зөө. Адтай хүн ямар байдгийг одоо харцгаа, окей? Харчээ. За, арай. Амжилттай шүү. Адтай хүн тийм иймэрхүү л үү. За, харья. Ямаа чи. Өвчин уцаа уу солиход хэлэн байж. Зүгээр бэлтцгээ. Нүдээ нээцгээ. Коронатай. Уцаа өмсгөхөд бэлэн байж. Корона. Мистер гинэ. Ачуу. Корона вирус. 7500 чипс гинэ. Эхөөш. Оохоо. Цаг хасаа. Би ой, энэ хүнтэй хамт яг энд ингэ суумаар байна. Яг саний хөдлөл ийм л юм бодлоо. Энэ хүн бит хоёрыг бүр яг. Би хоёрын зургийг аваадах та. Цаг хасаа гарах. Энэ хүн чинь нэг машин унгацсан хүн шүү дээ. Хоёр дахь машин унгана гэж байхгүй бай. Гүй ёо. Яа, бас багасаа. За болцсон уу манайхаа? А одоо айл нэх шүү дээ. За гарцгаая. А тийм муухай. Оос тэнд машин иргүй. Харин танд угаас наач байгаа бүгд тэ байгаа юм байна. Хандил хандилаараа заяо. Шууд гівэ зарлаа. А яаж хөөрхөн догтлтай хүлээж байгаа юм. Гар мараа тасч юмсан. Үу 10000 RP. За би чипс чипс хүүш. Энийг юм чи яач яа хөөе. Эм миний хүн хөдөлдөг вэ? Энэ ямар баллаа юм бэ? Чи хаана вэ? Би энд юугаа... Чип трейд нэг гэдэг. Эш би сая юу ажиллаа? За хамгийн баян нь би байх шүү дээ. 50,000 доллар. 15,000 гэж. За за. Ацхаг юмс тандвална. Яа, бас би энийг залууг л өрөвдөөх юм хөөх юм таа бүр. Манай хашкагаас толон дор харагдчихээн. За за энийг хаяа дөө. Йоо, энэ машин бол минийх болохгүй юм орхон байсан. Би чи найз чисэн юм тэгэхгүй. Би энийг мөнгөөр зодоод авнаа. Дандаа зодох мөнгө. Би өөрөө мөнгөндөө зодоолаад байгаа юм та. Йоо, энэ найз зодчихгүй. Би чи. Хөксөө баяртай байцгаа. Хөгжилтэй байл тагшөө. Босоод бүжиглдэв гэсэн. Наач юм бүр. Ямар ямаш наастргууд ураг байна уу? Хөгшөө. Наастртай байл та. За. Ийм босч ирэх юм байна уу? За ингээ гарэ. Гараад хэдүүлээ өнөөдрийнхөө гол сэдврүүг орцгоё. За өнөөдөр яг үлээ. За яг өнөөдөр хэдүүлээ ингэнэ. Пика. Өнөөдөр хэдүүлээ ингэнэ гэж.
Мөнгө! Мөнгө! Оо, чи мөнгөн дээр гаргаж. Оо. Чи хөө. Эд нэг нада хөөж явал. Болё. Таваар 20,000. Зам, ингэнэ. Манах нааш хүрээд дэр. Өнөөдөр эмчлэг биш тээ. Яа, би бороонд ород байна. Би норж байна. Бороонд норсоо. За на дууч я копирайт авах аа шүү. Оо мөнг мөнг каса хултач. Яг би авах гэж чи. Эмт. За за за. За за за. Одоо ингэв нэ. Я за бэли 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 бэли. За ерөөсө ингэв нэ өнөөдөр заяа. Машинаар хөдөл ойрдох яасан бол өнөөдөр хөдөлөө машинаар үрсэлдэхгүй. Буудалт дискээр үрсэлдэх бол надад буудахгүй шүү, буудахгүй шүү. За тэгэхээр бид нэг ихэд одоо яг зургуул байгаа. Аленс Касах Хашка Nerf тэгээ Пика гэд тэгээ Би гэд яг зургуул байгаа. Тэгэхээр 3 3-аараа 2 тал болж хуваагдаад хоорондоо шууд байлтна. Ямар ч тийм спаун гэсэн aim байхгүй шууд 3-3 байлдах чинь тэгээд хин нь буудалтаараа илүү skillтэй гэвэ гэдгийг одоо харцгаая. Йоо за тэгэхээр бид нар ингээд юу гейм рүүгээ орчлоо. Одоо энэ чэс 3-3 байлдан тэгээд яг ямар тиймэр 2 хуваагдсан нь бол тодорхойгүй байна. За тэг ямар ч гэсэн иклүүлцгээе. Дүрм нь бол машингийн зүгээр л 3-3 тулцна. Тэгээд сүүл үлдсэн багийн шууд ялх болно. Тий шууд оронгууд нэр шууд автомат тим тоогчтой. Тэрүүгээр нь шууд өгч юм хэвэл. Тэгээ шууд оо ингээд л хуваагдсан. За оо айл. Оо за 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 ойлгомжтой айл. Би нэгэн кар цаг за за. Зөв юм шүү дээ. За за шууд манайх бол бет өгд юм лөө. $10,000 бет өр дээр тавина. Тим итгэлтэй. Би өр дээр 1,000 тавилаа. За яв. Ахын гэж арахдаг бай. За. Оо би улаага тавьсангүй ш цай. За за. Яа чи цаамаг хамгаалт өнгөрсөн. Санхууч нь хүртэл хотоож шүү дээ. Тэрч болох. За арай арай. $1,000. $1,000 дээр санхуу. Хотоос. Энэ барбот эхэлж байгаа шүү. Зүрх өөрсдөө ямар нэг болоо. Энэ шарангийн дээвэр дээр юм биш те. А тэр өөдөөс ирж шүү. Оо энд байж шүү. А юу ч гэсэн яг боо олж авцгаая. Наач байгаа шүү. Гатуур үчих юм уу? Я ёо. Ин пикач ямар эмэд боод юм бэ? Өвчлөө шít. Nice. За та нарыг expect яхэс. Огоор хий. За 2-2 үлдсэн байна. Эх үүти. За 2-1. Би 2 нь унагцсан шүү. Пика хашаад авсан, нүүр тулсан. Яа. Оо, хашаад авсан. Бис map руу арсан shit. За зүгээр гар буугараад бууд чи. За 1-1 байна. Йоо, бика бид горе гороолын надад эйс хийчихсэн надад. Loser. Йоо, арай. За одоо зэгнэсэн. Жижи. Йоо, жижи. Пич ап, пич ап. Юу контин, а контин. Юу истэ те? 3 раунд. Бисаа өөрөө раунд тохируулах гэсэн нэрээ. Би яаж тохируллаа? Одоо яг ингэ л үзье. Шууд ингэ дуусах юм шиг. Шууд гоо гоо. Раунд доотл нь 2, дээдл нь 3 л байгаа. Тэгрэс цаа. Одоо нэг үгүй юм. Үгүйс л урлал руу. За яах вэ одоо? Машины буум олох хэрэгтэй юм байна. Наа тийж энэ дээвэр лүү гараарай. Аа энэ дээр буугаад өгд юм. Йоо нороороо буудчихдаг шүү. Йоо. Айдна хонсон. Унаад үгцэн дээ чи. Easy. Амаа гарснаа буцснаа шууд нэг нь даваа үсэрчдэг наа. Биш энэ амар гурай map байна аа. Гурай. Йоо энэ ямар балан юм болч байгаа сая. Easy. Энэ тракторын царайг хараад боцсон. Раунд 2-аар л явж байгаа юм даа. Эмээ пика нэр үнэн асаж байна. За яах вэ яах вэ? Йоо. Сэний. Map-аас л өтөхөө. Map нэмэр 3 map байна. Яаж раунд нэг шиг болох вэ? За аль map-ын дээр яах вэ? Random явах уу?
Өө яалтара дээр үзэл та. Аалта хэлцээ. Тэр го юм шүү. Рандом явахгүй. Тэр чинь бас жижиг юм биш үү те. Тэр хөдөө юу юм? Battle of Raiden гэнэ. 14 секунд. Энэ Battle of Raiden гэдэг нь явах уу? Оо рандом. Чиний үтээр хэдүүл яга үзэж санаж байна уу? Нөө онгот тэр стит юм хэрэгтэй. А юм уу юм уу? Тэр муу юм уу? Санийх танкны зурагтай юм шүү. Тийм биш нэр те. Энэ одоо раунд нь дахиад 2 би бодлоо раундын 3-аар гэсэн чинь сайн. Одоо энэ дээр 3 болгочихъя л да. Гэт. Окей. Okay. Oh. Forced Bone Sniper юм шүү манайха. Oh nice. Nice. Өөс хэний багаар юм уу гээ. Тийм биш. Одоо энэ дахиад шинэ тугаардна. Шинээр шууд рандомор яцсан амар юм байна уу? Угаа саяны манайг алхал баг байсан юм да. Харин тий алхал баг л. Гэхдээ энэ дайсныг бас ингээ хөөрхөн буудна гэж юусоо төсөөсөнгүй л дээ. Гинчлээ. Тэ снайпер райфл. Би бол зүгээр гар бүгээр 3 тарих өгөр дуусгачих юм болсоо гэж бодсон чи бас. Гар бүгээр би 3 тарих өгөр дуусгачих шүү дээ. Утгатайгаа гүйжсэн эдэргээ чи. Харин утгатлын гээл гүйжсэн чинь. За снайпер өстө хотлоо та. Оо за за энэ маань. Оо энэ угаасаа манайх дахиад яа. Оо дахиад яа. Бүгд өөрсдөө $1,000 тавиарай. Снайпер бас бодход ивгүй. Харин тийм ээ. Гүмийн их шиг оптайсан л тээ тэгвэл алахгүй. Бод тэгж болж болно шүү дээ. Та нар зүгээр FPV рүү орж орчлоо. Биш та нар FPV-гээр бод тээ тэгж бод. Биш бүүнэр нэр FPV дээр байлдах уу? А тэгье. Өшийн танкийг бид нар унах юм шүү. Танк унах юм биш төй. Оо найс. Оо за за. Оо ингэ. Танктай уулзч байгаа бууж байгаа бодлоо. Гү гү бид нар танктай амжиж шууд л уулз. Та нар хэрэг танктай юм уу? Танктай шүү. Танк бид бод. Боочгаад үзээ. Гүү гү шууд тагтайгаа уусах уу? Үгүй бити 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 яаж ийна? Кацага. Ууш. Би чи юу чи яаж ийна? Би ясе. Үй үй үй. Манайх ирж байна. Юм авсан. Юм авсан. Хойно чи явж байгаа явж байгаа. Тэ. Тэ шууд уулзаа бодолцох юм уу, тэ? Өө тий. Зүгээр тагтайгаа л уусах. Тий. Чи та дээр би ингээд яагаад хамгийн урд яваад байгаа юм бэ? Тэгээ боолла болилоо бооч хавчлаа. Уу ёо ёо ёо. Манай бүр голноор ганцаар үзээд байгаа маань ши. Биш зэрц яагаад нам хаагаад зогсож байгаа? Явал явахгүй юм уу? Уу сая би гацсан ахт энэ чинь. Үш я надтай тосломч яа. Ёо эм пика гэнээр үнэхээр барахгүй юм байна. Ёо онцш өцөв бай. Тэ би 3 цент нэг өндөр дэм гэж үзүүлээ явуулсан ши. Гэтэл нэг юм чи юу? Яна зэрцэн зэрцэн нэг үлдсэн байна. Зэг хасах. За 2 эсрэг нэг үлдсэн байна. Мапин дээр хаана байгаа нь харагддаг болохоор жоохон тэнэг дээ. Харин тий. Ээ оо. Оо хөөх. Юу болчихо? Яг наа чигэн бодсон. Нөгөө снайпер үүсэх юм уу? Нөгөө юу гэж хэлж байгаа? Оо, кэмпс бигэр үүсэх үү? Ханди байна. Ээ ПП снайпер шүү дээ. За шууд ташгүй. ЭПП гэрвэ. О би яагаад? Ойш чи юу боч энэ трай авахгүй шүү дээ. Зүгээр шууд снайпер шүү дээ. Аха. Снайпер. Йоо. Чи бүр Call of Duty шиг санагдаад байна надад. Тий харин PUBG шиг санагдаад байна. Тэр хоёр юу байна? Манай талд айгүй сэвтэй байх юм. Нар яг үүдээс нар гаргадаг юм. Харин тий. Тэгэл манайх би сая өгсөн шүү дээ гүн дээ. Аа үргэлж байгаа юм. Ходлоос атлаарс үзэгч. Нар нар өдрөө тасаал. Өөр бом авахгүй сте тий. Өөр бом авахгүй. FPV дээр only sniper only. Аа наас чи бодчих. За шкаг юм аа. Яг мэдсэн юм аа. Алиа гараад. Яа, чинча. Хуй би доош саваад унжин. Би болно. Хаг сайн минь яатсан да. Юу нь болно? Сүүлийнх нь бол 8 багтай да. Би нэг онсон да. Та бүр улаацсан биз дээ. Нэг ширхэг нэг иш битгий. Бараг чудуу штэ дунахаар байна дөө. Тэр улаацсан. Яг энэ цаан байв. Хей. Зэ зэ. Ингэ гээд юм аа амарлаг байрлаа. За манай баг яа ойлаа. Зэ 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 зэ.
За, нийт дүнгээр адил нэг үү? Адил нэг. Нийт дүнгээр адил нэг. Best best. Одоо best. За, хэдэг гэхдээ бас энэ санах газрын барьж ялчгүй яваад байна. Тэгээ манай нар тухаар муухан огоцоос. Манайх ингээд бас өндөргөө high ground авчихаар бас. Манайд үйлчлээс илүү та нарын байсан газраас илүү. Бидний байсан газраас. Аа. Тэгэхээр үгээрээ бодсон шүү. Аа. Боо өөрчлөгдөхгүй. Юу ячиж идэх вэ? Танкараа жоохон төгчээд идэх үү? За тэгье. Йоо, зэт дээр базока дэлбэрч идэх шүү. Базока шээ танк. Танкараа бодоод байгаа юм шүү. Бас 10 минутын цагтай юм биш чинь тий? 10 минут нөхөхгүй байх юм чинь. Йоо, энэ чинь чи. Яг өөдөөс нь хараа зогсчихсэн чи. Йоо, заста гүн дээр байлдах хэцүү юм байна. Гэтэ энэ снайпер яг чаддгүй буух юм. Харин тийм ээ. За, одоо бол зэрцэнийг харж байна. Йоо, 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 йоо. Зэрцэг бодсон онцонгөө. Зэрцэг би нэг онцсон шүү нэрфи. Аливаа нэрф. Нэрфтэн дөнгө цанаа гадна. Тэр тэгэхээр айл нах. Яа. Биш нэгээс сур гуруулдсан аа. Тэглээ. Гэлээч. Клач харь. Клач харь. Оо энэ касоох хувцсан бүр ямар гоё тод харагдсан юм бэ. Оо кайлин гэсэн бүр домны цаана байгаа юм уу? Яа би гчим болчихсон. Би бүр гчим болчихсон шүү. Мен би бүр яа. Оо нөгөө хажуутлаа дардаг төч дараа дөнгөсөж болд юм штий чи. Оо тийм биш фильтрлчих болд юм штий. Тийм амар гоё юм бэ. Яа бүр. Оо пикаунт. Яа за. Мэдмэд юм шүү. Алексин цус маш их. Яа. Оо яг хэвчээ толлоо. Хоёр байс. Тэ нөлөө сонсон. Суман эс яг зэрлээ дөө. Гэтэ маань хоёр нэс дэмж яа тамаагүй баг хэлээ яа. Аргагүй гурван эсрэг нэг үлц. Гэтэ энэ ч үлээ. Нэг хүн энэ ядаж онцгой. Яг манай хоцч юм. Харин тийм ээ. Гүштэ манай хоёр раунд ялсан юм чинь юу дээ. Манайх ялсан нэс дээ. Раунд 3 дээр раунд 3 дээр танах ялаад манайх 1 2 дээр ялсан юм чинь манайх ялсан нэс дээ. Манайх манайхээр раунд дээр манайх ялсан шүү дээ. Тий, яг хоо. Эхний map дээр чинь аль ятсан штэ. Тэгээд сайн map дээр манайх ялчихсан штэ. Тийм, одоо энэ дээр манайх ялж байгаа штэ. Оо, ингээд тэгэл өрүүлчих чаа юм уу? Тэнцгэр ингэж тийм. Раунд 2 дээр байгаа штэ. Манайх сая 3 раунд хийсэн дээ. Тогтолцоо нэм юм болов. Би чинь ягаад экстра раунд гараад ирв. За танкаар тохиорч та. Жохон дөхөй дөхөй. Арай л хол байлаа. Чин танк дээр гарах зах стыг шиг байна. За яг коммент чи дэш уулаа авирч. Яа хууд. Ойд зүгээр ингээ уул руу авирахгүй юм штт. За манайхан дайраарэ дайраарэ би ардаас нь та нарыг бүксэн бүксэн хараад багсч яа. Би өгзөг хамгаална. Уурал илэрч. Би артлж хамгаална зөө батаар артлта битээ санаа зөв. Танкнасаа боож, танкнасаа бууж шүү. За. Энтэл гой ковер авчаал. Үтэлцэндээ. Йой! One shot. Яа хүүтэй би унцлаа. Аан. Оо, чинча. За пикаунс шүү. Дайл нэг багтай юм да. Оо, лес ташка шүү. Оо. Яа, ёо, чис тэ үндэ багхгүй юм байна. Үнэхээр хэцүү юм байна. Ака өссөн бол бас. Яа, юу юм бэ тий? Харин тийм ээ. Хөдлөж чадсан саамар эвгүй гэдэл. За, зэрцэн. Яг нөө яг FPS төрлийн тоглоом биш болохоор. Гэтэл энэ хэмжээнд байгаа тань. Эвгүй юм байна. Хөөх. За, 2-1 манай 2 авчгүй л гэдэг. Би ерөөсөө л энэ төрүүлж унаал кастер хийж гэдэг юм ер шиг. За, манай хараад байна уу? Яа, харцсангүй би. За, найс. Оо. Тэс газрын байр амар хамаард юм байна. Юу ч харагдахгүй. За, за, match winner гэд манайх ялтай авчих шиг байна. Тийчиг яаж өвж байгаа ч алдсан. 51,000 доллар авчих шүү бас чи. Би муу болохоор ал алчихгүй. 51,000. 11,000. Аа. Вай. Аа, яа л нэхэ? Одоо сүлж яах?
За одоо бас харъя. Гэхдээ сонирхолтой байна. Харин тэ. Гэтэ би амар сугараад байгаа болохоо. Тэгэхин дээр өөрөө сугараад байгаа. Яг юм байлцсан. Газрын яг байрлал гоё байвлыг болох юм. Энэ ардаа 0 килтэй ч гэшиг бүр арай арай. Тэгсэн айл нэхгүй 7 килтэй ч гэшиг. Энэ арай китэр нэ. Наа хамгийн цаа зэти. Гэвь би сугарчлаа энэ чиг юу цацаа боллоо. За хайч. Тэр step city гэд нэг гоё юм биш тэг харагдсан биш. Энэ чинь бүгд толгой гэж юм шүү. Step City энэ чинь ил cover юм шүү. Энд чи арах юм уу? За би ч гоё юм биш. Тэгээд тэгээрэй. Аа, одоо ингээ заяа. Одоо ингээ. 3 раунд яг сайнх заяа. First round to win гэдэг нь 3 болгоод, аа, lock weapon гэдэг нь өөрийнхөө хувийн бууг ашиглаж болдог болох уу, болдог болох. Болдог болох. Аа, тэгэхээр чи аа, тэгэхээр бууд хүмүүс даваатай байх тийм. Дөгөл байгаа нь гоё шүү. За гар ингээ заяа. Гар буутаа эхлээд тэгээ буу газар савн зойо окей. Тэрэн дээр тэгж тэгшвэсэн дээр баг. Тэгвэл бота гэвэл арай. Айл нахчаа шууд ладра ашиглаад бүгдийг тусгачихсан зүйтэй. Цагаагаар анда янз. Явж явж хашкав дээр нэг юр орчих юм бол тэгээд дуусаа. Цагаагаар bright thunder hour cast. Оо thunder ёо thunder дүүцгэ. Smoke town. Өш юу таад дүүцгэ мөн. Мантад нэг а бороон донд үзье. За бороо го юм биш юм. Бороо. За за ёо. Мантай урсаалаа. Мантай. За одынки сандлаа бараагаа сонголоо. Бэтбол байхгүй юм байна. Тренинг окей. За явлаа. Окей. Явсаа. Айлын носын сугарал тоосын гүвтэл нэг. Оо. Хаш гараад. За энэ царай хотлаа. Гэ нөгөө хуучин баг арай яа. Хашгаа тийч. Окей бай. Хөөе хашкаа айл нахаар солив. Би зайлаад үгүй. Өсөлтөө сонч олдсон шүү амин гоё. Би зайлаад үгүй. Бүрөө тийм хоёр төв штэй чи юу. Тийм штэй. За за өнгөрсөн. Би босоод ирээд үгүй яаж гэшиг. За за ингээд манай үгүй. Энэ баса шаур яалт байх нэг. Олон өстэй. Армор авто. За за. Ёо. Армор авч амцсангүй. Энэ хашкасаа зүгээр мөнгө өгөө ороод ирлээ шүү дээ. 7-ний. Левлийн юугаар зодоод ороод ирчих жоохоо. Аа зүгээр үү. Чи 9 левэлтэй дээ. За манайхт нь бол тэгээд алах юм байна шүү дээ. Ой, энэ пика айлэнс гээ 2 carry ингээд нэг баг болчихсоо ч одоо ямар гэр мэн нухна. Зүгээр надад тийг. Аа. Тэр надад л эцэг нэр бодлоо төв. Тэрхүү. Тэгэхээр зүгээр бүгдийг нь алчих би энд зүгээр ингээд багсач. Би худлаа сүлд нь клач хийх гэх тийм байхгүй. Би клач бол клич хийлийн аа ихсч. Тичи бас. Хөөе тэр мана нэг комбор 3-ын дотор орсон байх юм. Оо тэр тонцсон шүү. Уцлаа шүү. Гуруулаа сумаа. Та нэг нь онцсон шүү. Энд нэг нэг хэлтэ. Ёо! Ууе! Атруу исемжтэй дайрдаг нь юу вэ? 3 Касо. Ёо, за үндэ барахгүй юм байна. Барна англтай бар. Энэ үчи бүр гар буутай юм шүү дээ. Сая бүр хоёр талаас зэрэг орж ирж байгаа л ч наа. Аа, гур хоёр юу нэг яга тэний араас цугараагүй. Чи өөрөө төрүүлээд хоёр хүний дунд орсон шүү дээ. Ийм байна да хашаа нуртал. Хүшээ энийг мөргсөөр хашаа нураад тах юм. Хуй, гарнач дээ шүү дээ. Гарнач идсэн чи ачаа. Пика өндгөө шүү. Пика гонгаас одоо 2-ын сэрэг 1 клач уу клич уу харцгаая. Клич зөө. Йоо. Ардаас ч буудаад байна. Хашка гэхдээ ямар аим бөхтөн бай. Би 2 гарнач идэхэд хашка нэг ч оногцсонгүй шүү дээ. Би өөрөө дали газар модны хацсан. За бэ. Алуу. Сэф хөтлөж байна. Би цус явж цусан явлаа. Яа, за 2-ын 1-ийн сэрэг 1 анда ардчаа SMG, SMG тэр цаач SMG. Жогоо тойрч цаашаа. Цаашаа тойрч. Уул бити уул. Ер нь ингээ тойроо гүгэдэ. Одоо хөөж биш таван. Хаадаг байх. Таныг одоо толсон шүү. Баруун армор байгаа. Йоо. Борис Рейник, Клачис Рил. Нид явахгүй нэ. Нид явахгүй нэ. Шамрил, Аврил гэж юу яриатай бай? Мэнч зүгээр чамаг хурцсан байхгүй байна. Мэнч зүгээр чамаг. Тийм, чи намайг тэгэж хилээггүйсэн бол чи сайн гэж ялахгүй штэ. Хурцлагдчихаг байхгүй. Тэгээ хурцсан болохоо надад баярлаа гэж хэлээ.
Өөр чамайг хурцаад 3 кг хийх гэж төрөглөө шүү дээ. Тэгэхгүй аа. Энэ бол чамайг тэгэж муулж байгаа юм. Үнний чинь хэлсэн юм юу эсвэл байхгүй. Зүгээр чам хурцалж байгаа. Бисний чинь чамайг үтсэж байгаа та. Ингээд би сайд пикац амир юу дамеж өгсөн байсан л та. Өөртөө одоо өөр улаадсан байсан. Ингээд сайд хэг улаадсан юм шиг авч шиг басан тий. Сайн хэмт хоёр. Зэрцэмт хоёр бол амир эвгүй байдалд орцоо. Яг хоёрын дунд гаццсан хөөхгүй. Хоёр талаас бодоод. Оо, хэмжээ госчих юм аа чи. Айл найдвартай л хэмжээг авсан дэр. Тэгээ бүгнээр сайхан бүх буугаа түлцчих байгаа бодолцсон. Оо юу тийм байхгүй штэ. Байлгацчих өв. За манайхаа тос тостаа ер нь цуг ороод байлдсан дэр юм шүү. Шин завцаа харагддаг. Оо. Би зэрхтэн. Зэрх дунсан. Улаан шүү. За. Зэрх дунчихсан байгаа. Тэнд хашгүй байна. Үе би юувээ? Үшээ. Йоо. Гараа гараж ирж чадсан цагсч байдаг нац ёо аа. Дахиад хийх чинь юм аа. Why you not told? Та тэгээ наа буу гарахыг хүлээчихгүй яасан шууд. Чин дай шүү дээ. Бүр хоёр. Эрээрээ. Саугаа сайнах би миний бороо мапэд. Бүр. Хачгаар яа. Гэвч гараа гараж ирэнгүүтэй ингээд цагсч байдаг нац. Ямар хаарлаа би надаа. Оо, бот.com ирсэн гүйж идэг шиг. Бууч юу гэж ярьлаа зовж шин. Йоо. Ялаарай дээ. Чэн чама. Ингиж айнгаа атах гэж. Цоо цоо. Элэлэлэлэ. Э гай гай гай. Тоогүй тоогүй. Аа, хэцүү боцхаа. Маш мана 3 хөөе, мана 2 найшир хөөе. Инги юу яа? Гурлаа ингээд зэрэг явъя. Тэгвэл нэг нэгээрээ олзлогдож өгөх байх юм. Гурлаа битий ингээд 3 салж гүгэдэ. Шууд ингээд гурлаа хам буу төгч. Хамт явжгаад тэгэл ална. Одоо ингээд хилц дуусах өгт мана нэг хүн бол аль хэдийн дайнд орсон тэнд алуулж байгаа байхгүй. Цолоод байгаа юм бол байхгүй. Газ ортаас олдороо ан. Йоо. Тас юм бол байхгүй алдаж байгаа юм бол байгаа юм чи. Оо. Оо, энэ касаах цаанаас нь буудцсах юм. Ой. Би бол. Ой, цаас дүндээ тоолч чадахгүй юм байна уу? Ой, бири буунд доо гаргая тэхөө залууч юу та. Гарга. Анаа клач хийдэг дээ. Одоо хийлээ. Яа. Nice. Бика юу вэ? Тийм ээ, тийм ээ. За, 2-1. Би зүгээр гар буугаар л үзээд байдаг шүү. Only. Үгүй би гар буугаар л үзээд байгаа шүү. Үнэхээр барахгүй юм байна. Наа тас авах бүр шоткоо мэрчсэн нэг үү. 2-1 үү? 2-1. Одоо машинтайгаа болцсон чиг шиг. Та нарт машинаар л уралдаж, айл нахт ялаад бусдын ялах юм байна. Тэснээс буудалцаанаар бол арай л барахгүй. Ялцгүй нэг тим нэг говийн удрантын цус байгаад байгаа болохоор читатаа авалцахгүй юм л та нэрээ. Тэгээд. Ялцгүй нэг шал өөр төрлийн тоглоом болохоор ерөөсөө авалцахгүй. Машин унах юм ба. За би машин унах. На хоолоо жоохон эвгүй татчих нэ сая. Машин унах. Ялцгүй гов мовийн цус мсаатлал. Ялцгүй читатаа авалцахгүй. За ганцаархнаа бүчлэхгүй шүү манхаа. Зүгээр аа. Хоёулаа үлдсэн. Би ганцаараа үлддэг нэ. Энэ хоёр ийм хөг юм баггүй. Би нэг л тэнд машинтай яваад их юм. Би ч яваагүй. Гүч чигш. Оо, манай юм биш. Юу хин араас юу гэсэн. Надад бүгдээрээ залуусан. Пика бокс төсөө. Оо, энэ нэг юм шиг. Яа, ямар. Чижи тулаад унсан. Бүртэл хоёрын эсрэг нэг хийсэн. Юу, энэ ч үхэх байсан юм уу? За, хоёроос нэг шүү.
Зэрцэн тоглол туслаарай. Алиа хашкачи чадна. Йоо. Манай хоёр нэр үнэхээр наваа чирж ийна нэ. Дүүси айлын хоёр булхаадсан шүү. Машинтаа ирсэн төхөө надтай. Харин те. Би ла машинт шүү оноогүй. Үгүй ээ, наа машинтаа ирж ийн гэдэг чинь төрүүлж ирээд армор дээр бүгдийг авч болно шүү дээ. Харин шударгаар өгөөж шүү дээ. Ямар муухай тоглолт юм бэ? Ямар муухай тоглолт. Манай багийг ингэж баастахгүй шүү. Аа. Тэгсэн би өөрөө чирүүлж идэг байна гэсэн тий. Гэтэ дүүсээ тийч ямар анцгүй байсан бэ тий. Үгүй ээ, SMG-тэй оронгуудаа бүр. ТЖ орч ирэл хашка орч ирэй. Гэхдээ би араас шууд ганц тарих өгнө гэж бодсон чинь. Өөрөө ганц тарих авчдаг надсан. Шууд спект хийгээл тайлбарлал кестер болоо. Би зөвхөн шууд тайлбарлагч бол ёо. Юунд дүүний тул та. Бичлээ одоо. Энэ амирч. Аа одоо л ласт юм шүү тэ. Яа би ингээл нэг цаавс SMG олж авах юм. Тэгэл үү. Дааж ашиглаж чадахгүй. Дааж ашиглаж чадахгүй. Миний SMG нь жоохон муу бүү. Сүүлдээ буурах муу гэж. Яа, ер нь наа SMG-ийг хаяа. Кай ямар зү юм бэ? Шууд намайг хаста зохтаа шүү. Йоо, за болли болли. Яста барахгүй юм. Би болчихъя гэдэг. Би болли. Шал, ер нь шал балаа тоглоом байна уу юм. Хоёрын шиг аа. Хоёрын эсвэл нэгдүүлээд байна. Уцлаа. За, 29-р 3 үлдсэн. Би өөртөө юу ч чадахгүй байна уу нэр. Үтж байгаа хүмүүс танд хэлэхэд бол. Одоо доор комент дээр нийл суг гэж комент бичлээ л одоо тэрийг бичцгээ. Үндэ барахгүй юм. Гэтэ энэ бичлэгийг апплод хийх үгүй ч гэсэн нот шиг байна. Аа, сугарж байгаа бичлэгээ бас апплод хийхүү яах вэ? Тэр мэдээж зэртлэх та тий. За зэрт ёо юу? Зэрт чи хажуу талаас чи нэг тул урд чи нэг юм байна шүү дээ. Ачаа том дохор шүү мөрөг. Хамт байна манай хамт мөрөг мөргөө том. Хамт пик очиж хамт байлтах юм уу? Оо ингэ. За за за. Айлын сах дээр дууссаа. Тий гар буугаар. За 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 ялцгүй юзер царайлаад хожигдээ. Оо би 8000 доллар. Аа. За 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 за. Winners гэнэ. Ялцгүй амар юм байна уу? Шо бууж өглөө. Нийт дүнгээр ер нь би ялцлаа шүү. Яа би баг ерөөсө баг хийл гэж үтсэнгүй. Яа нэг хүн алж үтсгэнс. Манай гороо хардтай 3 л 1 1 1 чиг. Яг бүгд бүх гэлээ тоолол арай. Манах арай ил бах. Скуу би бол өстө барахгүй юм. Ястаа багхгүй. Дахиж ийм ямарч угаасаа өрсөлдөхгүй би. Ер нийт энэ бичлэгийн 1 кг тооцсон бол би барыг 20 гарцсан шүү. Би доороосоо нэгт явж байгаа хаа яг. За за би ихэд тосгоо. За. Йоо за тэгэхээр өнөөдөр юм бичлэгээ энэ хүрээд өндөрлөе гэж бодож байна. Тэг өнөөдөр юм бичлэг таалагдсан сонирхолтой байсан байх гэж найдаж байна. Тэгээд ямар ч гэсэн өнөөдөр сугарсан ч гэсэн юм нэгээр дуусгахгүй. Тэгээд манай хүний цариг ч гэсэн та нар хар сугарсан ч гэсэн ямар ч сэтгэлийн юугүй бүр түрүү яг л байгаа юм шүү. Зүгээр сэтгэнэ гараа өргөө гараад. Зүгээр саагч байгаа юм шүү. За тэгэхээр юм нэгээр дуусахгүй дараачийн удаа тэгээд дахиад тоглоод хүчиг үзэх болно. Ямар ч гэсэн энэ удаагийн бичлэг энэ хүрээ дүндэрлэе гэж бодож байна. Крепчлик тань таалагдсан бол яг л лайк хүчиг дараарай. Тэгээ манай бичлэгт оролцсон Касуга, Хайлингсах, Пика болон Хашка тэгээд Нерф нартай баярлалаа. Дараа дараачхан сонирхолтой бичлэг уулзцай. Түр баяртай. Subscribe болон лайк тавих хэрэгтэй мартаарай. Peace out.